За, өнөөдөр их эзэн Чингис хааны төрсөн өдөр буюу Монгол бахархлын өдрөөр ингээд бид хоёр анхныхаа дроныг Япон улсаас авчрууллаа. За, энэ миний дрон маань болохоор Holy Stone гэдэг брендийн HS 420 гэдэг загвар байна. Тэгээд анхлан зурагчлалд зориулсан дроныг охинтойгоо одоо unboxing хийх гэж байна. За, миний охин задлаарай. Тийм. За, энэ хэсгийг гоё задлаа, тэгээд харуулаарай. Аав нь задалж байхад нь хажуунаас нь харъя тийм. Аа. За, задалчих нь. Тэр талаас нь задлаарай. Өө зүт. За, ямар юм гарч ирнэ ойлоо. Дотроос нь харъя. Задалсан биш. Тий. За, үүгээр онгойлгоч тэгээд бүр хайцнаас нь гаргаад ир. Тагнаас нь онгойлгоод өө зүт. За, тэгээд хайрцгаа хэвтүүлж байгаад хажуу тийш нь татаа гаргачих. Өө яг. Аа, гоё дотроо бас цүнхтэй юм биш үү? Татаад гаргачих. За. За, одоо уутнаас нь гаргачих. За. За. За, одоо хоёулаа харъя. За. Тэр энэ. За, жижигхэн дараа байгаа зү. Ийм гоё хөөрхөн дараа байна ш. За, хардаач. Амар жижигхэн дрон. За, ингээ гаран дээр аваад. За, одоо хоёулаа энэ гараа. Holy Stone HS 420. За, ийм дрон байна. За. За, дроны маань удирдлага нь байна. Удирдлага нь байна. За, цоо шинэ удирдлага байна. Гурван жижигхэн батарей авах юм байна. За, ингээд. За, ийм батарейтай удирдлага нь. За, миний удирдлага нь үзчих. За, хоёулаа энд өөр юу вэ үзье. За. Цэрийн. За, энэ дотор тэмдэглэгч нь байна. За, гоё запас цэнснүүд нь байна. Багаж нь байна. За, энд мөнгө юу байна? За, энэ ингээд зааварчилгаа нь байж. За, ийм зааварчилгаатай анхны сурвалжлагч зориулагдсан Holy Stone брендийн HS 420 гэдэг мини дроныг анхлан хэрэглэж гэж байна бид тэр. За, энэ юу вэ? Энийг татаа гаргачих юм юу вэ? Цэрийн энэ батарей байна. Дроных нь батарей байна. Цэрийн за дахиад батарей байна. Чирийн за гурван запас батарейтай байна. За, батарейг нь хоёулаа задалж харуулъя. За, ийм батарей байна. Ийм батарей байна. За, энэ ингээд дроныхоо доод талаас нь батарейгаа чиглүүлээд Ийм товч түлхлээ. За, энэ товч нь байна. Йоо. За. Гэхдээ энэ За, дрон маань ингээд ажиллахад бэлэн боллоо. За, одоо дрондоо хоёулаа удирдлагандаа гурван ширхэг батарей авч хийх юм байна. За, энэ хооронд хоёулаа батарейгаа олох ажил гарах юм байна. За, батарейгаа олчихоод бичлэгээ цааш нь үргэлжлүүлье. Баяртай.